Эрдэнэ сумын нутагт ажиллаж байна. Болохгүйгаа ганцхан юм ерөөс махны ковд. Цар тахал тарсан энэ үед бас сумын сургууль ер нь ямархан үйл ажиллагаа явуулж байна. 3 өдрийн аялалд нь 300 мянган төгрөгийн одоо аялал гэж явуулж байна. Нэхий чинь одоо үнгүүдэд байгаа юм чинь тэгээ нэхийгээ илтгэх санаатай юм. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Би өнөөдөр Төв аймгийн Эрдэнэ сумын нутагт ажиллаж байна. Та бүхэнтэйгээ баян даваан дээрээс мэдчилж байна. Өнөөдөр Эрдэнэ сумынхаа ард иргэдтэй уулзаж тэдний санал хүсэлтийг сонсох байгаа. Төв аймгийн Эрдэнэ сум бол Улаанбаатар хотоос 76 км дорштог хатуу учралтай засамж замаар холбогдсон байгалийн үзэсгэлэнт газруудтай ийм сум байгаа. Эрдэнэ сумын нутагт Чингисийн одоо цанжин болдог хэмээх алдарт морт хөшөө байдаг, 13 дугаар зууны цогцлбор байдаг, мэрэгэн тоникүүкийн хөшөө байдаг. За тэгээд гүнжийн сүм гэх мэт байгалийн үзэсгэлэнт газруудаар алдартай ийм сүм байгаа. За өнөөдөр сумын ард иргэдтэй бид нар уулзна, малчтай уулзна, төр захиргааны байгууллагынхантай уулзаж тэдний санал хүсэлтийг сонсох байгаа. За мөн Эрдэнэ сум Улаанбаатар хоттой ойрхон дэд үтс сай өгцөн учраас жижиг дунд үйлдвэрлэл бас хөгжих боломжтой ийм сум байгаа. Тэгээд өнөөдөр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч иргэдтэй уулзна. За мөн одоо Эрдэнэ сумын цаашдын хөгжил, ирээдүйд зах зээлд ямар бараа бүтээгдэхүүн гаргах талаар нь бид сурвалжлах юм аа. Төв аймгийн Эрдэнэ сум нь 1924 онд байгуулагдсан ууган сумдын нэг бөгөөд нийт 803 га газар нутгтай, газар нутгийн хэмжээгээр аймагтай хамгийн томд тооцогддог байна. Тус суманд 4050 гаруй иргэн аж төрн суудаг бөгөөд 2019 онд 223,000 толгой мал тооллуулжээ. Засаг захиргааны нэгжийн хувьд 5 багтай бөгөөд нийт иргэдийн 80 орчим хувь нь уламжлалт мал аж ахуйг дагнан эрхэлдэг. Эрдэнэ сумын удирдлагууд сумын хөгжлийн тэргүүлэх чиглэлдээ аялал жуулчлалын салбарыг тодтгон хөгжүүлж байгаа нь орон нутгаа хөгжүүлэхэд ихээхэн нэмэр хандив болж байгаа юм. За ингээд манай Эрдэнэ сум бол байгалийн үзэсгэлэнт газартай, за мөн одоо тусгай хамгаалтын газруудтай тийм ээ. Тэгэхээр энэ Эрдэнэ сумынхаа энэ байгалийн үзэсгэлэнт газрууд, тусгай хамгаалалттай газрын талаар та товч мэдээлэл өгнө. Одоо манай Эрдэнэ сум бол 803,934,000 газар нутгтай. За өөрийн аймгийн 6-5 сум, за Сэлэнгэ аймгийн 2 сумтай, Улаанбаатар хот, а Налайх дүүрэгтээ хилдэг байгаа. За сумын одоо үзэсгэлэн орон нутг бол бас үзэсгэлэнтэй, бас байгалийн тогтц өргөмс зэрэг нутг байдаг. За дээрэс нь одоо түүх дурсгалын одоо олон одоо аршаа бол байдаг. За ашиа одоо арж амчлуулан байж байгаа үр амчлуулан. За байгалийн одоо үзэсгэлэнд байдаг газар нь бол Ерөөгийн халуун аршаа бас Эрдэнэ сумын төр байдаг. За Ёстийн халуун аршаа гэдэг одоо алдартай. Дүндэргийн зам зэргийн одоо нээсэн аршаа гэж түүхэндээс эргэлддэг. За мөн одоо Шарвалгийн аршаа, за Гутхайн аршаа гэх мэт одоо бол төгт дурсгалын одоо маш одоо өргөмц тийм тогтцтой аршаанууд бол бий. За мөн энэ Өндөргийн зан озрын одоо бүтээж бий болгосон хийд тийм ээ, хийдийн сардаг гэдэг энэ одоо хайрханд бүтээн байгуулсан одоо хийд байдаг. Тэгээд саяхан бас шинжлэх ухааны академиас бас малтлаг хийгээд нэлээд одоо зүйлийг тодруулж илрүүлсэн байлээ. Тэгэхээр энэ яг хаана байрлалтай байна? Өшөө бас тийм түүхийн дурсалт газрууд тийм ээ, одоо мэрэгэн тоникүүкийн өшөө энтер гэдээ байдаг. Энэ талаараа бас тодруулж хэлэхгүй. За бас энэ мэрэгэн тоникүүкийн өшөө гэдэг нь Аржинчүүлэн одоо нэгдүгээр нутаг Аржинчүүлэнгийн суурингийн одоо баруун тэнд дээр одоо байрладаг байгаа. За гэрэлт өшөө манаас ээж идэг тэм тэ. За энэ хийдийн сардгийн хувьд бол одоо сумын төвөөс одоо баруун хойш одоо хойзөгт ер нь туулголын одоо ихсэн юм дээр одоо байрладаг. Сумын төвөөс 160 орчим км одоо гарын замаар бол одоо ингэж явж идэг юм аа. Тэгээд энэ хийдийн сардгаас одоо малтлага түүх археологийн хүрээлэнгээс чулуун доктороор ахлуулсан ажлын хэсэг манаа малтлага хийгээд одоо түүнийхээ олдгороор сая бол мөцгийн үзэглэн мал гараг тавьсан нь бол бас Эрдэнэ сумын түүхийг одоо бас шинээр бас сэргэж өгч байгаа бас сайхан зүйл болсон байгаа. Эрдэнэ сумын байгалийн үзэглэнт газар олонтой бөгөөд үүнийг түшгэлсэн аялал жуулчлалын үйлчилгээ эрхэлдэг байгууллага үйлчилгээнүүд эрчимтэй нэмэгдэж байгааг нь
Мөн энэ салбарт нутгийн иргэдийн хамтран байгуулсан нөхөрлөл хоршоонууд үйл ажиллагаа явуулж, жуулчдад зориулсан бүтээгдэхүүн аяллыг зохион байгуулж, орлогоо нэмэгдүүлэн нутаг орноо таниулан сурталчлах ажлыг хийдэг байна. За ингээд Төв аймгийн Эрдэнэ сумын 2 дугаар багийн иргэн төмөрсөхтүүтэйгээ уулзж байна. Тэгээд сайхан хурж байна уу? Сайхан хурж байна. Сайн явж байна да. Аа сайн явж байна. За ингээд манай Эрдэнэ сумын иргэд маань аял жуулчлалын салбарт бас хувь нэмрээ оруулж тэр салбарт бас зүтгэдэг. Тэгээд манай төмөрсөх маань бол энэ морин аялал морин одоо байгалийн аяллыг бас зохион байгуулдаг байгаа. Тэгэхээр энэ талаараа товч одоо ярьж игэнэ үү? За манай Эрдэнэ сумын хувьд бол одоо мал аж ахуй дээрээс нь аял жуулчлал одоо гол бүс нутаг. А түүгээр одоо холбогдуулаад бидэд ч одоо хүүхэд ахуунаас санаас л одоо аял жуулчлал гадаадын жуулчд дотоодын жуулчд бас орж гарч ингэж явдаг ийм орн нутаг байгаа юм. Тэгээ манай орн нутгийг төшгөлсөн бас аял жуулчлалын томоохон жуулчны баазууд, аяллийн компаниуд, аял зохион байгуулдаг одоо тийм тур операторуд олон бий. Тэгээ нутгийн залуучууд одоо миний хувьд бол одоо сүүлийн хэдэн жил. За нэг 5 жил энэ морин аял дотоодын морин аяллыг одоо дотоодын аял гэснээр төшгөлсөн морин аял зохион байгуулж Ардхуул нөхөрлөл гэдэг нутгийнхаа нэрээр нэрлээд нутгийн нэг 10 гаруй аял өрхийг амруулад нөхөрлөл байгуулад энэ нөхөрлөлийнхөө хүрээнд зуны дэлгэр цагт одоо өдөөгийн малчтыг залуучуудыг орлоготой болгох үүднээс энэ орн нутгийнхаа байгалийн сайханд за манай орн нутгч бол хан амтын улсын тусгай хамгаалалттай газар тэр дундаа хагийн хар нуур гэж сайхан нуур үзэсгэлэнтэй нуур үүдэг. Тэрийг чиглэсэн одоо аялагчид бол их манай нутгад зуны дэлгэрт их явдаг. Тэрийг ашиглаад одоо морь аяллаа маршрут гаргаж аял зохиогоод одоо 5 жил гарсан болж байна. За аялагч нараа яаж олж авч байна? Тэгээд хэдийн хугацаанд нэг одоо мордоод яваад аялаад ирэхэд хэд хоног зарцуулах вэ? Яа ер нь бол ийм байгаа. За 3 хоног 2 өдөр 3 шөнө аял юуны аял байна. За 3 шөн 4 өдрийн аял гэж бас байна. 2 ялгаатай. Тэ 2 ялгаатай. Тэр нь болохоор яг хүмүүсийн цаг цаваас шалтгаалсан хагсаан бүтцээний нэг аял байж байгаа. Нөгөөх нь болохоор яг амралтаараа чөлөөтэй нэг явж байгаа иргэдэд зориулсан аял байж байгаа. За энэ бол мэдээж одоо нутгийн малчин иргэдийн хувьд залуучуудын хувьд бол нэмэлт орлого байгаа. Тэгэхээр нууц шүл одоо 2 өдөр 3 өдөр 2 шөнийн аялал одоо яваад ирэхэд дотоодын нэг одоо аялагч жуулчин маань хэдэн төгрөгийн хөлсөлт өг. За дотоодын аялагчид одоо бид бол 3 өдрийн аялалд нь 300 мянган төгрөгийн одоо аялал гэж явуулж байгаа. Эндээ болохоор хотоос гарах машины үн. За тэгээд хооллох 3 өдөрт аялын хоол. За морин аялын хөтөч, унах морины зардал. За бусад тусгай хамгаалалттай газар нутгийн нэвтрэх одоо зөвшөөрөл. Энэ бүгд одоо орсон үн байгаа. Зуны дэлгэр цагт сумын иргэд дотоод гадаадын аялагчдад сүү цагаан эдэгэн борлуулж, бэлэг дурсгал, гар урлалын бүтээгдэхүүн үйлдвэрлэж, ашиг орлогоо нэмэгдүүлдэг бол өвлийн цагт нутгийн зарим иргэд нохоо чарга ашиглан аялагчдад үйлчлэгээ үзүүлэх шин төрлийн жижиг бизнесийг хөгжүүлж буй нийслэлийн төдийгүй манад өвлийн аялал хийдэг гадаадын жуулчдын анхаарлыг хэдийнэ татсан байна. За би Төв аймгийн Эрдэнэ сумын иргэн Отгон Төмөртэй уулзаад байна. Отгон Төмөр маань бол энэ Төв аймгийн иргэд морь за тэгээд мөн түнчлэн одоо нохоо чарга ашиглаж жуулчдад үйлчилж орлогоо нэмэгдүүлдэг байгаа. Тэгээд өөрийгөө танилцуулах уу? За Новог Төв аймгийн Эрдэнэ сумын Отгон Төмөр Александр Отгон Төмөр гэдэг. Одоо энэ Төв аймгийн Эрдэнэ сумд одоо аял жуулчлал хөгжүүлэх гээл явж байгаа та. За тэгээд өөрөө ч одоо эрхэлдэг энэ үйлчлэгээ сервис бол их тийм өвөрмөц үйлчлэг байгаа тийм ээ. Одоо Монгол шин толгоор хөгжиж байгаа нохоо чарга чаргаар одоо дотоодын болон гадаадын иргэдэд үйлчлдэг. Тэгэхээр хідэн нохоотой байна. Нохоо чаргаар одоо энэ үйлчлэгийн онцлог юу байна? За би нохоо чаргыг 2014 оноос эхлүүлсэн байгаа. Ах манай Монголд Францаа эхлүүлсэн байт юм лээ. Тэрийг харж байгаа өөрөө нохоо сонирхол цуглуулж байгаа. Тэгээд одоо нийтдээ нэг 100 гаруй нохоо доосон баг. Өвлийн үйлрэлт лайл авна гэсэн үг. Намар 11 сараас аял эхэллэн дээр нохоо чаргын аял. Тэ. Хаски юу? Ямар үйлдвэрийн нохоонууд вэ? Хаски. Одоо
хаски тэгээд одоо тайг монгол нохоо ирлий зүйлд бас сургаж байгаа. За ер нь нэг удаадаа гараад явхад ямар одоо хідэн хүний бүлтгүүнтэй багийг аваад явах боломжтой. За манайх өдөрт нэг 100-аас 120 хүний багтаамжтай байгаа. Тий. Нэ 90-ийн гэсэн үг. 90-ийн. Тий. За хамгийн хол нь хаа хүртэл явж вэ? Хамгийн хол нь нөгөө 3-аас 7 хоногийн аял, нохой чарганы аял гэсэн. За энэ нохой чарганы үйлчлэгийг явуулж икснээс хойш орлого одоо нэмэгдэж гэнэ үү? Дангаараа энэ бизнесийг хийгээд энэ үйлчлэгийг үзүүлээд өндөр ашиг хэмтэй одоо өрхөө гэр бүлээ аваад явах хэмжээний орлого олж чаддаг уу? Аа, ер нь бол боломж юм байна. Тий, жоолж их дортой байгаа. Монгол оронд одоо ер нь бол Канад, Америк, Австрал, ер нь Европ орнууд л нохоо чарга байдаг гэсэн. Бөөд дэлхийн хэмжээний уралдаан болдо. Манай Монголд бол байгалийн үзэсгэлэнд нийцээд ер нь их тохиромжтой. Уур амьсгалтан төвтөр. Төв аймагта томоохон тооцогдох Эрдэнэ суманд хүүхдийн 3 цэцэрлэг, 12 жилийн сургалтай ерөнхий боловсролын сургууль, мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв үйл ажиллагаа явуулж байна. Дэлхийд даяар тархсан цар тахлын үед сумын сургууль үйл ажиллагаагаа хэрхэн явуулж буй талаар сонирхлоо. За, ингээд өнөөдөр Төв аймгийн Эрдэнэ сумын ерөнхий боловсролын сургуулийн захирал хос хоёртой уулзж байна. Ингээд Монгол улс дэлхийд даяар тархсан COVID-19 вирусын энэ онцгой нөхцөл байдалд бас сумын сургуулиуд ямар шоу үйл ажиллагаа явуулж байна. Энэ талаар бас сонирхож асууя. Сайн байна уу та? Сайн байна уу. Ажилт өгсөн. Сайн байна. За энэ COVID-19 гээд энэ цар тахал тарсан энэ үед бас сумын сургууль ер нь ямар хөө үйл ажиллагаа явуулж байна? За ер нь бол багш нар гэрийн орноосоо сургуульд хүмүүжлэх үйл ажиллагаагаа явуулж байна. Цахим орчинд. За сурагчид бол ТВ хичээл, за мөн аймгийн боловсролын газраас зохион байгуулж байгаа цахим бичлэг хоёрыг үзэж сургуульд хүмүүжлэх үйл ажиллагаагаа явуулж байна да. Ер нь бол ажил бол цагаараа явдгаар явж байгаа юм тийм ээ. Ажлын цагтаа бол захирал, сургалтын менежерүү, за үйлчилгээний ажилчид бол ажилдаа зөвлөд. Хийхтэй ажлуудаа хийж байна. Багш нар гэрээс ажиллаж зөвлөж байна. За, манай Эрдэнэ сумын сургуулийн одоо хідэн хүүхдийн хүчин чадалтай сургууль байна. Шинээр баригдсан сургууль ах тийм ээ. Тий, манай сургууль чинь 320 хүүхдийн багтаамжтай сургууль 2017 оны 11 сард ашиглалтанд орсон. Хуучин сургууль маань бол бас 320 хүүхдийн багтаамжтай. 1980 онд ашиглалтанд орсон сургууль байдаг. Одоо ингээд нийт 640 хүүхдийн багтаамжтай 2 хичээлийн байртай сургууль хүмүүжлэх үйл ажиллагаа явуулж байна. Анги дүүргэлт ер нь ямар байна? Хідэн хүүхэд сурч байна. Нийт манад чинь 584 хүүхэд сурч байна. 20 бүлэгт. За нэг анги дүүргэлт нэг 28-аас 30 дунд чинь бол тийм байна. За, малчтын хүүхдүүд нэлээд сурдаг бах тийм ээ. Тэгэхээр дотор байрны асуудал ямар шиг байна? За, манай нийт хүүхдүүдийн нэг 3-ны 1 нь малчин өрхийн хүүхд байдаг. Одоо шинэ бас дотор байр сая 2019 онд ашиглалтанд орлоо. 160 хүүхдийн багтаамжтай. За, энэ байранд маань одоогор бол 180 хүүхэд амьдарч байна. Бас багтаамж хэтрээл явж байна тийм. Манайх чи хуучин бол 64 хүүхдийн баамын барилга байдаг гэсэн. Тэгээ сайхан юм шинэ дотор байртай болоо. Тэрнийгээ 100% ингээд 100 гаруй хувь ашиглалал явж байна тийм. Ер нь малчтын хүүхд ихтэй шүү. За, энэ жил чинь нөгөө энэ 20 цэрийн үед чинь 1-р ангийнхан 6 настангууд маань бас 20 цэрт орцсон байгаа. За, дээрэс нь 12-р ангийнхан төгсөх курсын төгсөх ангийн хүүхдүүд ийшин шалгалт өгөх гэж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ хүмүүс нэлээд онцлог тусч байгаа бох тийм ээ. 1-р ангийн хувьд бид нөр яг сумын төвдэр байгаа хүүхдүүдтэй бол тулж ажиллаж чадаад байна. Эцэг эхчүүд нь 7 өдрийн 1 төгтөр нь хийх ёстой зүйлүүдийг аваадж өгөөд 5 дахь нь бүгдийг нурааж аваад хагас бүтэн санд нь сайхан шалгаад буцааж энэ дээрээ ингэж ажиллаа. Энэ юм байна, сайн байна. Нийгэ сайжруулгаад ингэж үүрэг чиглэлөө хөвж байна. 12-р ангийнханд болохоор манай аймгийн боловсрол соёл урлагийн газраас Төв аймгийн эцэг эхчүүд шалгалт гэсэн групп нээс. Тэгээд тэрнлүүгээ аймгийнхаа бүх шилдэг багш нарын цахим хичээлүүдийг бас тавьж байгаа. Яг эцэг эхчүүд шалгалтын чиглэлсэн зөвлөмжүүд, хичээлүүд гэдэг. За, тэндээс хүүхдүүд маань их юм олж үзэж байна. За, мөн ТВ, телевизээр гарч байгаа ТВ хичээлүүдийг бас үзэж байна. Тэгэл явж байна да. За, танай сурагчид дундаас одоо сурлага хөтөлмөр, за, спортоор гоц гоёд одоо ямар онц хүүхдүүд байна? Тэр талаар та мэдээл өгөөч.
За манай сургуульд чинь ер нь бол сая Монгол улсын хүүхдийн баг олимпик гэж нэрлэх ба хүүхдийн спортын 6 дугаар их наадамд сургуулаараа төрүүлсэн. Монгол улсын бүх сургуулиудаас төрүүлсэн. Энд болохоор дишүү дугуйн спортоор оролцсон манай хүүхдүүд аймагт төлөөж оролцоод тэгээд олон медалууд аваад 10 алт, 4 мөнгө, 7 гөрөл медаль авч Монгол улсад төрүүлсэн байдаг. Хин хин гэж хүүхдүүд байна. За од билэг үлзийнэм гэдэг өсөх баяр гэдэг ингээд дурдах юм бол олон зөрөгчд байгаа. Мөнх бат, мөнх эрдэн гэдэг хулан гэдэг олон зөрөгчд 10 гарын таньжд байдаг. Малчин хүн мянган мэрэгчлийн эзэн гэдэг. Тэгвэл Эрдэнэ сумын мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв 2017 оноос хойш Малчны ангийг шинээр нэн онолоо практикийн сургалтыг зохион байгуулж маш амжилттай явж байгааг нь түүнчлэн тус сургуулийн удирдлагууд нэгдсэн үндэсний байгууллагын салбар байгууллаг болон олон улсын хэд хэдэн төслүүдтэй хамтран шин төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгааг нь. За манай Төв аймаг бол нийтдээ 4 мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвтэй. За түүний маань нэг нь Төв аймгийн Эрдэнэ сумд байдаг. Манай Эрдэнэ сумын мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв нь бол бусад төвүүдээс ялгаатай нь бол Малчны анги нэн ажилладаг ийм онцлогтой мэсүүт байгаа. Ингээд өнөөдөр Төв аймгийн Эрдэнэ сумын мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн захирал Отгон Хөө захиралтай уулзж байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан урж байна уу? Сайхан урж байна. За та бидэнд өөрийнхөө сургуулийн талаар товч танилцуулахгүй юу? За манай сургуулийн хувьд бол 1955 онд анх байгуулагдсан Ард Түмэндээ Арх Устай сургууль кампинат нэрээр алдаршсан ийм сургууль. За өнөөдөр бол 65 жилийн одоо түүхтэй. За ийм сургууль байна. За 65 жилийн хугацаанд бол манай сургууль 30 гаруй мянган одоо мэрэгчлэлтэй ажилтныг бэлтгэж газар тариалангийн салбар, хөдөө аж ахуйн салбар тэр дундаа одоо газар тариалангийн салбарт бол одоо бэлтгэж нийлүүлсэн ийм байдгийн. За ингээд төгсөгчдөөс маань бол одоо 22 хөдөлмөрийн баатар, 8 гавьяат, 300 гаруй улсын улс аймгийн аваргууд одоо төрөн гарсан ийм одоо багтам сайхан амжилт үзүүлсэн ийм сургууль байна. За манай сургуулийн хувьд бол одоо 300 гаруй оюутантай, 50 гаруй багш ажилтнтайгаар 12 мэрэгжлэр сургалтын үйл ажиллагаа явуулж байна. За энэ COVID-19 гээд цар тахлын үед сургууль маань одоо яг ямар байдлаар ажиллагаа явуулж байна? За одоо бол дандаа онлайн хичээлээр оюутнуудаа даалгавар юм аа гэж байна. За хөдөө орон нутгад байгаа Дайлангуя, Малчны анги, Сүүний ангид одоо хамрагдаж байгаа хөдөө орон нутгийн одоо малчтдаа бол захидлаар одоо харилцаж даалгавар юмудаа өгч сургалтаа явуулж байна. За энэ онцлог болсон энэ Малчны анги, за дээр нь таа Сүүний анги гэдэг нэрлэж байна. Энэ ямар учиртай ангиуд байна? Ямар чиглэлийн сургалт явуулж байна? Одоогоор хичнээн хөгж сурж байна? За манай Малчны анги, манай стратеги хөтөлбөр, сургуулийн хөгжлийн хөтөлбөрт бол хөдөө аж ахуйн уламжлалаас сэргээе. Тэр дундаа одоо мал аж ахуйн одоо сургууль болъё гэсэн ийм зорилт дэвшүүлсэн. За энэний хүрээнд бол ингээд 2017 онд бол улсын хурлын даргаын санаачилгаар Малчны ангийг бол нээсэн байгаа. За Малчны анги маань бол маш амжилттай одоо хоёр дахь төгсөлтөө хийсэн. Одоо 3 дахь эсэлтэд хийгээд ингээд өнөөдөр бол 20 гаруй оюутантай үйл ажиллагаа явуулж байна. За тэгээд мөн одоо малын гаралтай бүтээгдэхүүнүүдийг боловсруулах ажилчдыг бас бэлтгэн нийлүүлэх ийм одоо яг өнөөдөр бол Монголын нийгэмд шаардлагатай байгаа мэрэгчлүүд гэж ингэж үзэж байгаа. За тэгээд бүгд найрамдах Чех улсын элчин сайдын яамтай хамтраад сүү боловсруулах үйлдвэрийн ажилтны ангийг нээгээд маш амжилттай явуулж байна. За дээрэс нь бол одоо мөн нэгдсэн үндэсний байгууллагын хүнсөдөө аж ахуйн газраас Монгол улсад хэрэгжүүлж байгаа хөдөлмөр хэрэгслийг дэмжих төсөл буюу СКИМ 2 төслийн дэмжлэгтэйгээр мах боловсруулах үйлдвэрийн ажилтны ангийг нээгээд амжилттай одоо явж байна. За мөн одоо энэ жил бол биднес бас бүгд найрамдах Чех улсын элчин сайдын яамны дэмжлэгтэйгээр мал төхөөрөх хөдөө орон нутгад зориулагдсан мал төхөөрөх жижиг цехийг одоо нийлүүлэхээр гэрээ хийгдсэн. Өнгөрсөн 7 хоногийн одоо сүүлээр бол манайх руу нааш явал тоног төхөөрөмж начигдлаа. За мөн одоо нэгдсэн үндэсний байгууллагын аж үйлдвэр хөгжлийн байгууллага буюу ЮНИДОтой хамтраад биднес бас арьс шир боловсруулах одоо малчтын одоо ямар ч үнгүй болж байгаа энэ арьс ширийг боловсруулдаг ийм мэрэгжлийг бас бид бас нээхээр. За дээрэс нь одоо ноос нь олоор ноосны чиглэлийн одоо ангиудыг нээхээр бол бас бэлтгэл ажил юмнууд бол хангагдаад явж байна. За тэгээд 65 жилийн түүхтэй. За дээрэс нь өнгөрсөн жил аянхан жилээр Монгол улсын ерөнхийлөгчийн зарлигаар бас алтан гац содонгоор шагнагдсан ийм одоо ууган сургуулиуд, дээрэс нь манай хөдөө аж ахуйн салбарт маш олон одоо
мэрэгчлэнгүүдийг бэлтгэрч өгсөн ийм гавьяатай ийм сургууль. Тэгээд Төв аймгийнхаа нийт цомдод байгаа, дээрэс нь Монгол улсын өнцөг улам бүр суугаа төгсөгчдөө та бас нэг мэнчилгээ дэвшүүлнэ. За, за ингээд хүчнээр арх устай сургууль кампинат. Одоо Төв хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа Алтан гац судант Төв аймгийн Эрдэнэ сумын мэрэгжил сургууль үйлдвэрлэлийн төвийн үе үеийн төгсөгчд, за мөн үе үеийн ажилтан албан хаагчид та бүхэндээ одоо мэнчилгээ дэвшүүлье. Ингээд та бүхэндээ аз жаргал, эрүүл инх хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. За баярлалаа. За баярлалаа. Эрдэнэ сумын иргэд нэгдэн нийлж хоршоо байгуулан жижиг дунд үйлдвэрлэл эрхэлдэг байна. Түүнчлэн хуварай аршширэн эдлэл, гар урлал, монгол гутал, дээл хувц суралдаг иргэдч цөөнгүй байдаг гэнэ. Тэдний төлөөлөл болгон Сумандаа төдийгүй Төв аймагта томоохон тооцогддог Бат цагаан эсгийн хоршооны үйл ажиллагаатай танилцуулъя. За, Төв аймгийн Эрдэнэ сумын жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч Бат цагаан эсгийн хоршооны эзэн Алтан Туяатай уулзж байна. Сайн байна уу та? Сайн сайн байна. За, тарган сайхан аварж байна. Сайхан сайхан аварж байна. За, та бидэнд энэ хоршооныхаа талаар товч танилцуулахгүй юу? За, манай хоршоо 2012 оноос эхлээд үйл ажиллагаагаа явж байна. Тэгээд малчтын ноос аршир түүхий эдийг авч ядаг эцсийн бүтээгт түүх хийдэг. Өөрсдөө дотоороо үйлдвэртэй самнах нэг том самнахтай. Тэгээд жижигтэр өөрсдийн гараар хийсэн бутлах, тэгээд ноос эсрэгчтэй. Тэгээд тэргүүр эцсийн бүтээгт түүх хийдэг. Одоо ингээд бутал байна. Гэрийн эсгий, тэгээд эсгий дээвэр хийн бас захиалгаар. Тэгээд малчт маань ноос нолуураа наашин нийлүүлээд өөрсдөө эцсийн бүтээгдэхүүнээ аавна гэдээ бас захиалгаар аягөх захиалга ирдэг. Өвөл болохоор эсгийн гутлаа захиалгаар аваад өмс чинь 100 болохоор ноосоо нааш нөгөөд захиалгаар гэр эсгийгээ хийгээд бэлтчин. Өөр ер нь танах ямар төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна? Манайх одоо аршир илтнэ гэд тий нөгөө юуны нэхий чинь одоо үнгүүдэд байгаа юм чинь тэгээ нэхийгээ илтэх санаатай нэхий илтдэг төхөөрөмж авсан. Тэрийг ажилуулна. Тэгээ нэхийгээ ямар ч гэсэн туршилтын журмаар одоо бол эдэлж мэдээлээд юу яагаад хийж гэн ус ноосыг аваад бэлдээд байчин. Илтсэн нэхийгээ тэгээд энэ гутлаа эсхийгээр нь хаана яаж борлуулж байна? Бид нар ч одоо зах зээл дээр л борлуул наран тул зах. Тэгээд тэнд нөгөө гэрээлэгчтэй. Тэгээд малчтаа өгөөл малчлаасаа илүү гарч нэг нь тийш нь гэрээлэгчтэй авчиж өгөөл. Тэгээд нөгөө юу нэ аршир болохоор бас гэрээлэгч үйлдвэртэй өгнө. Их хэрэгэлтгээд үйлдвэртэй гэрээтэй. Энэ одоо Памбар цагаан, Баян Тэлгэрийн Памбар цагаан гэдэг нэрлдэг энэ эсхий гутал та одоо энэ ямар үнээр борлуулж байна? Энэ Памбар цагаан эсхий гутал энэ жил бол овоо гайгүйсэн. Тэгээ сүулдэ оны ицээр болохоор бас үн буугаад. Тэгээд борлуулахад жоохон хэцүү болоод. Тэгээ ингээ энэ дандаа хүний цахиалгын гутлууд ингээд үлдчихэд байгаа. Тэгээ манайх ч нөгөөх 217 гишүүнтэй тэр гишүүдтэй бас нөгөө юу яана. Ногдл ашиг гэж хуваарилдаг. Хоршооныхоо гишүүд. Тий, хоршооныхоо гишүүдэд нөгөө хувь хөрөнгө нийлүүлсэн гишүүд чинь ногдл ашиг хуваарилна. Тэгээ ногдл ашигндаа манайх тий, гутал өгнө, эсгийн өгнө. Тэгээд үнэн тохируулаад яг нөгөө ногдл ашигнд нь бодоод бид нар эцсийн бүтээгт хүнээрээ бодчихдаг байхгүй юу. Тэгээ бэлэн мөнгө гацгирдэл зовлон тохиолдох юм бол бэлэн мөнгө бас тусламж гэ зарим нэг нь тийм их өргөлтөл бариад ирэн тэр мэрийг нь шийдэж өгнө. Эсгийн хэдээр борлуулж байна? Эсгийн энэ жил 65-аар борлуулсан бид нар энд. Тэгээ малчтаа болохоор бөөний үнэгээ 60-аар өгчдөг. Тэгээ зах зээл дээр болохоор бөөнийх нь үнэгээ жоохон дээшлүүлээч мэшлүүлээч ун амнш бензин тос гэд бас яриах өрөө хийгээд нэг жоохон дээшлүүл. Тэгэл заримдаа тэгэл бөөнөр нь бөөндөндөө тэгээд ноос юунд тааруулаад. Манай малч чинь ноос юугэ бол наашин сайн авчирч өгдөг юм. Тэгээ энэгийн change management чинь тэгээд бас л тойрол ингээд аваад явна. Тэрнийх нь хажуугаар бас бид нар чинь үйл ажиллагаагаа явуулахын тулд тэгээд малчтаа хараасууч шүү дээ. Тэгээд малчт маань энэ ч бас ихтгэлтэй авчраа л өгнө бид нарт. Айгүй ихтгэлтэй. Тэгээд нөгөө юм ногдл ашиг машга авсан малч чинь бол айгүй сэтгэл өндөртэй. Энэ орон нутагт яг ингээд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэхэд техник тоног төхөөрөмжөө яаж авч байна? Тэгээд энэ бас энэ зээл тийм ээ одоо энэ санхүүгийн асуудлаа яаж шийдэгдэж вэ? Бэрхшээлтэй асуудал юу байна? Бэрхшээлтэй асуудал гэх юм бол санхүү дээр мөнгө төгрөгийн зээл бас тааруу.
Тэгээд бид нар хүү өндөртэй. Тэгээд хүү өндөртэй болохоор чинь бид нар нөгөө зээлээ авчдаг, мөнгө авахдаа ч яг хуу сайхан авчна. Тэгээд сүүлд нөгөө зээлээ төлөх болохоор чинь хүү өндөртэй болохоор хамаг байдаг нөгөө хүүндээ өгсөр байгаа. Тэгээд ер нь нэг ашиг багхан шиг үлдэх гээд Зүүн Гурван аймгийн зам дагуу байршилтай мөн нутгийн иргэдийн хүнсний шинхэн бүтээгдэхүүнээр хангах боломжтой гэдгийг биеэрээ үлгэрлэж байгаа хүнсний үйлдвэрлэл эрхлэгчид тус суманд хит хит байдаг бөгөөд энэхүү жижиг цехүүдэд мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн суралцагчид дадлах хийх боломж ч бүрддэг байна. За өнөөдөр Төв аймгийн Эрдэн сумын жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч тэр дундаа нарийн боов талах хийдэг күлсэн хэчтэйгээ уулзаад байна. Сайн байна уу та? За сайн байна уу. За. Танай цехийн үйл ажиллагаа дайггүй юу? Оо яг тажигдчих. За хэдэн жил хийж байна? Тэгээд ямар хүчин чадалтай өөрөөр хэлбэл өдөрт хэр хэмжээний бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна та? За би энэ талхан бүтээгдэхүүний жижиг дунд үйлдвэрлэлээ 2016 оноос эхэлж хийж одоо аж үдэг болтол ажиллаж байна. Тий. Тэг өдөрт яг ер нь яг тэд гэх юм болох гэх юм байхгүй энэ багтаам жараал нэг удаа 60 талах гарах. Тэгээ 60 талахаа бол өдөртөнд гарах чинь тэгээд талахны бол яг гоолт ямар байна тэрийг харж хаад дараагийнхаа талахыг хийх. Өөр ямар бүтээгдэхүүн? Өөр жижиг юмнууд хийнэ. Пицца байна, хот ток байна, саборта бов, мини торт, торт бас хялгаар хийнэ. Тэгээд ер нь бас талахны төрөл бол 3-4 төрлийн талахнууд байна. Пүүлчгийн талах байна, какаито талах байна, ингийн талах байна, сэндвичийн талах байна. За ийм төрлийн юмнууд л хийдэг юм. Өдийн цайнд та борлуулалт хийж байна уу? Үгүй ээ, өдийн цайнд борлуулалт хийдэггүй. За. А өөр одоо танд энэ жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа энэ үед тохиолдож байгаа бэрхшээл асуудлууд юу байна? Асуудал ер нь бас ер нь тулгамтай шүү. Одоо ер нь бас энэ овоо гайгүй хөл дээр ер нь болхон дэ гэхийн даван дээр одоо бас энэ нэг корона өвчин гараад бас бидний бас нэг орлого хийж байгаа бүтээгдэхүүний мань борлуулалт бас айгүй муу болчиход байгаа. Тэг яах вэ одоо нэгэнт л ингэж цогсоохгүй бас нэг хүний амьдрал юм хойно энэ үйлдвэрлэлээ цааш нь бас явуулах санаатай л ингэж л явуулж гэн борлуулалт ер нь муу болцсон. Тий. Санхүү зээлийн хувьд хаанаас авч үйл ажиллагаагаа явуулж? Тий, санхүүгийн хувьд бол яг би энэ сум орон нутгийнхаа бас яг юунаас нэг сум хөгжүүлэх сангаас мөн саяхан нэг эдэн сарын өмнө аймаг хөгжүүлэх сангаас бас тодорхой хэмжээний бас баг хүүтэй зээл авч юмгаа энэ надад өгүүлдэрлээ явуулж байна. Яг биднэрт яг зээл олдох хэвэл бол олдно. Гэхдээ биднэрт хамгийн гол тулгамжтай асуудал бол зээлээ авчаад эргээд бид нэр төлөхөд бас аюу хүндрэл тохиолддог. Ягаад гэвэл одоо борлуулалтын дээр ямар нэгэн одоо би зүгээр энэ сумар нутгийнхаа удирдлага дарга нарт л удаа дараа бас санал тавьжсэн бас тэр маань бас нэг л хэрэгжилт хэрэгжилт муутай байна. Тэгээд төр хувийн хвшлийнх нь хоорондоо уялдаа байхгүй манай энэ сумд ялангуяа. Хэрвээ төр хувийн хвшл хоёр хоорондоо уялдаатай төрийнх нь одоо хувийн хвшлийнхаа хүмүүсийг эднэрийг дэмжиж өгвөл одоо жишээ нь борлуулалтын дээр дэмжиж өгвөл бид нар яаж хийж яваад бас одоо энийг бас өшөө сайхан үргэлжлүүлэх тийм боломж бидэнд байна гэж байна. Эрдэн суманд жижиг дунд үйлдвэрлэл аль жуулчлал эрхлэгч аж ахуй нэгж байдгаас гадна эрүүл ахуйн шаардлагуудыг олон улсын төвшөнд хангасан АА зэрэглийн мах бэлтгэлийн үйлдвэр үйл ажиллагаа явуулдаг. Экспортын бүрэн хүчин чадалтай Эрдэн хүнс үйлдвэр бүрэн хүчин чадлаараа ажиллах үедээ орон нутгийн иргэдийг ажлын байраар хангаж орон нутгийн төсөвт хувь нэмрээ оруулдаг байна. За Төв аймгийн Эрдэн сумын нутагт байрлах Эрдэн хүнс махны үйлдвэр дээр хүрэлцэн ирлээ. За ингээд үйлдвэрийн дарагтаа уулзж байна. За та өөрийгөө танилцуулахгүй. А намайг Ганболдын Батөгс гэдэг. Эрдэн хүнс хувьцаат компани үйлдвэрийн дарга гэдэг. Эрдэн хүнс үйлдвэр яагаад энэ Эрдэн сумын нутагт байрлах болов? Ямар одоо давуу тал байна? Аа, нэгдүгээрт манай Эрдэнэ үндэс үйлдвэр маань хамгийн анх нь Эрдэнэ хайрхна гэдэг уулынхаа үүрт нь орж бид нэр шүтэж энд ирсэн. Аа, хоёрдугаарт бол тэр энэ Зүүн Гурван аймгийн чинь төв зам нь ерөөс энэ уртханд байгаад байгаа ч юм. Тийм болохоор давуу талт ихтэй. Тэгээ Улаанбаатар хотоос ойрхон ийш тийшээ хаан шаж түгэх боломжтой баг нуур дүүрэг Улаанбаатар хот энэ хинтээ Сүхбаатар дорнт руугаа ерөө хаа ашиг ойрхон байгаа л та. Тэр нь манаас үйлдвэрийн даваа тал байгаа. Үйлдвэрийн хүчин чадал ер нь ямар байна? Хүчин чадлын хувьд бод манах 300 өдрийн бод нь 300 бог нь 1000 иймэрхүү хүчин чадалтай ажиллаж байгаа. Эскалатын хүчин чадал ер нь ямар ш байна? А манай эскалатын хүчин чадал болохоор гүн үлдөгч сэврэх хэдэр нь болохоор 10 15 тооны
хоёр хүн үлдвэж байгаа. Сүрэхийн ч гэсэн хоёр байгаа. А хасаруу нэм маав нь болохоор 200 тонны дөрөв үлдвэж байгаа. Малчтын энэ махыг малыг авахд ямар хүндрэлтэй асуудал гардаг вэ? Эрүүл ахуйн талаас асуудал байна уу? Тарга тэвэрэг ер нь ямар шиг байна? Тарга тэврийн хувьд бол манай 103 аймаг бол мэдээж хэрэг тарган байх. А ганц авч байгаа нэг сул тал ихлээр одоо нэг сүүлийн үед нэг хэрэгжих гээд байгаа тэр биелэхтэй хонь тий. Эсвэл малчит ий баримт үгэн энэ бол бас амдрал хэрэгжихгүй зүйл болж байгаа. Энэ зүүн бүсийн тэр дундаа энэ төв аймгийн зүүн талын малчит бас энэ Улаанбаатар хот руу заавал орно гэхгүй тийм ээ. Яг энэ орон нутагт энэ төрөж ирээд өхөд тейднэрт бас их төхөмтэй байдаг. Тэгэхээр энэ байдал нь малчтад илүү тийм одоо малаа амархан авчирж өгөх, дээрэс нь замын зардлын хувьд хэмнэлттэй санагддаг. Тэгэд яагаад энэ байнгын үйл ажиллагаатай ингээд ажиллаад байх боломжгүй байна? Үйлдвэрийн хувьд бол дөрвөн үйлдвэрлэлтэй бол ажиллах бүрэн боломжтой. Аа, ерөөсөө болохгүй байгаа ганцхан юм нь ерөөсөө махны ковод. Махны ковод хаашаа шигээ гарахгүй болохоор ерөөсөө боломж байхгүй. Аа, өнгөрсөн хугацаанд хаашаа ямар одоо төрлийн мах авч экспорт нь гаргаж ав? Хятад руу манай хөвхрийн мах гаргаж ирсэн. Намар гаргасан. Тэгээд зууны үед нь болохоор Иран руу хонь гаргаж ирсэн. За, яг үйлдвэр маань бүрэн хүчин чадлаараа ажиллаа гэвэл нийт хідэн ажиллах хэвээр ажиллах боломжтой бай. Манай үйлдвэр 90-120 бүтэн багт хүн ажиллах боломжтой байгаа. Тэгээд энэ орон нутгийн иргэд ажилладаг байх тийм ээ. Өшөө бас энэ тэндээс мэрэгчлэлтэнгүүд ирэх үү? Аа, орон нутгаас хөдөө орон нутагт ажлын байр бол ингээд манай үйлдвэр төр бол байгаад байгаа юм. А хүний оронтой бол манай Эрдэн сумаас бол нэг сүүлийн 4 жил 70 хүн ажиллаж байгаа. А тэгээд дотоор байранда манай хинтэнтийн сум орон нутгуудаас 20-30 хүн болж байнга ажилладаг. Ажил явж байгаа юм. Уламжлалт мал аж ахуйг эрт үеэсээ дагнан эрхэлсэн бүс нутгийн хувьд малын тоо толгой өсөх, бэлчээрийн даац хэтрэх хандлага сүүлийн жилүүдэд нэмэгдэж байгааг орон нутгийн удирдлагууд төдийгүй уулзсан малчин иргэд манч ихээр ярьж байлаа. Өдрийн сурвалжлагынхаа төгсгөлд Эрдэн сумын 5-р багийн малчин Ням Төмөринд саатлаа. За, манай Төв аймгийн Эрдэн сум бол мал аж ахуй аял жуулчлалыг тэргүүлэх салбар болгосон ийм сум байгаа. Тэгэт нийтдээ 230 мянган толгой малтай ийм одоо сум байгаа. Тэгэт манай малчтын одоо төлөөлөл болоод Төв аймгийн Эрдэн сумын 5-р малчин Ням Төмөринд хүрсэн хэлээ. За, сайн байна. Сайн байна. За, тархан сайхан аварч байна уу? Сайхан аварч байна. За, сайхан аварч байна. Сайхан байна. За, энэ өвөл хэр өвөл болов уу? Мал хуу хэр оруу? За, энэ өвөл бүгдийн хөдөнд бол сайхан орлоо. За. Ерөнхийдөө мал хуу маань гай гүдээ. Цансараас хойш нэг жоохон аттуу мод жоохон шуруудж байна. За. Гэтэ гайгүй. Малын жилбэр нь энэ жил хэр байна? Энэ жил малын жилүү ерөнхийдөө гайгүй. Дундчхан. Тий, дундчхан. Урд ор жилээ бодвол арай тааруул. Гэхдээ яг хураг ишгээ тутахын тулд байна. Ихэр хэр байна? Ихэр гайгүй маань энэ жил. За, зарим газараар энэ жил ихэр маш ихтэй гэж яригдаад байгаа. Тэгвэл энэ үгээр бас гайгүй байгаа юм. Ямаага саманд дууссан уу? Ер нь их хчилсэн. За. Одоо нэг хитэн юм юм аа гэдэг. Ноолуура яаж вэ? Ноолуураач одоо яасан ч юм хөл байж л гэж. Хараад л үгүй. Тий, хараад л. Одоо нэг малчин айл, орсон айл болгоно л энэ асуудлыг ярьж байна. Тэгээд хэдийд ч юм бол ноолуураа барлуулад зээл хугаа төлөөд бас хэрэгцээнийхээ зүйлийг авчдаг гэсэн. Тэгээд энэ жилийн хувьд бол нэлээд хүнд байх шиг байна, тийм ээ. Тий. За, энэ жилийн хувьд Төв аймгийн баруун уртлын сум, за уртлын сумдаар бол маш их одоо тийм бэлчээрийн даац хэтэрсэн, охтон зурм ихтэй иймэрхүү бага бэлчээр бол их дороотж байна. За, тэгээ малын тоо толгой ч гэсэн нэлээ өсцөн гэж харагдаж байна. Энэ Эрдэн сум танаа энэ хавар бол ямар шүү байна? Тий, тэгээ одоо малын тоо толгой ихтэй энэ газрын нөө бэлчээрийн даац маань муудаад тэгээ энэ баруун талаас юу айлууд их шилжиж ирээд тэрнээс ч болдог гэдэг юм. Малын тоо ер нь хайг мал өсчлөөдөө малгүй хүн гэж ураг байхгүй болчлоо шүү дээ. Тэгээ бэлчээр маань ерөнхийдөө
муудаад байгаа. Жилээс жилээр муудаж байна тий. Ургадаг нөгөө ургахаа боллоо. Ургадаг төрөл зүйл нь ч төөхөн болсон. Тий. Өлийн цагаан хөтөнтэй боллоо. Тий, ороодтой болсон. Тэгээ одоо энэ уртлаас авал наглын үр мүр ерөөс ухтан болчиход. Харин тийм байлээ. Тий. Тэгээд энэ жилийн хувьд бол үүрэн ааша өсөж ирж байгаа юм шиг байна. Хастаа мөдөө. За манай энэ Эрдэнэ сум бол удам туяачд угшил сайт мордоор алдартай юм нутаг тийм ээ. Тэгээд танайхан ч гэсэн одоо гурван үе яриала миний мэдхийн. Одоо ингээ хүүхэд жоохтууд ойл дөрвөн үе яриа мар үйж байгаа. Ийм удамтай мар үйдэг юм аа. Тэгээд энэ жил бас морд хижээв үү. Тэгээд хаврын уралдаан энэ төр бас байхгүй болоод манай уяачд ер нь ямар шоу яриатай сууж байна. Тий одоо наад маань нэгдэл гэж байх үеэс л адам болчихсон тий. Тэгээд тэр хүнийг дагаад л 18 цэгт явтлал адам тахсан. Тэгээд одоо өөрөө нэг хэвтер уяач муяач болоод нэг гээг үсэм бол байхгүй юм шүү дээ. Баа бас тэгээд нэлээ хөйсөн. Тэгээд одоо ариг төрөө авсан бас. Сум орн утгаас яг үү гэдэг ариг төрөө авсан. Тэгээд энэ жилийн хувьд бол азраг нэг хоёр багад бол хийчихсэн. Тэгээд ариг итгэн тавьцаа. Хөөдсөн ч гэж ер нь ерөнхийдөө уралдаан байхгүй болчиход. Тэгээд уралдаан ч гарах ч юм уу ч юм уу тэгээд одоо 90 орнд нэг битэн тичгэл бат тичгэлс гарцсан. Бас миний малын хайж гарч байгаа. Асуулт ажил дээр ажил юм гэдэг. Энэ жил манай малчтаар явж хахад ноолорын үн нэг ярьж байна. За тэгээд энэ COVID-19 гэдэг энэ айхтар вирус цар тахалтай үед наадам болох нь уу гэж одоо хоёр дахь том асуудал ярьж байна. Тэгэхээр энэ талар юу гэж бодож байна? Энэ энэ жилийн наадам энэ талар ямар бодолтой сууж байна? Уу одоо тэгээ ер нь наадам боломооргүй юм шиг цоо ярээн тийм л дуулдах юм шүү дээ. Тэгээд одоо энэ олон сар аль хавраас намраас ахуулаад тийчихсэн болсод ч одоо уралдах юмсан гэж бодлогоо явах. Чи нөө мөнгө төгөргүй тийм цаг дөрвчж байгаа болсон чинь тэгээд уудаж очир гараа тэгээд заавал наадам болдог бол үгүй юу сонсдох юм байна уу гэсэн тийм л яриа хөрөлтэй явах юм шиг. Одоо тэгээд уул овооны тархлага бууд болох байлгүй тэгээд ардын уламжлал тийм ээ. Тэгээд тэрүүгээр бас морь мал уралдахаас ихсүүлээд бас. Тий одоо уг нь бол тэгдэгэл ёстой л да тэгээд энэ айхтар вирус нэрс нь гайгүй болдог байвал тийм наадам дайр мөн эхлэх л байх тийм ээ. Тэгээд гайгүй байгаас л гэж бодож байна. Эрдэнэ сумын нутагт ажиллаж байна. Босхгоога ганцхан юм нэрс махны код. Цар тахал тарсан энэ үед бас сумын сургууль ер нь ямархан үйл ажиллагаа явуулж байна. 3 өдрийн аялалд нь 300 мянган төгрөгийн одоо аялал гэж явуулж байгаа. Нихий ч нэг одоо өнгөдөө байгаа юм чинь тэгээ. Нихийгээ илтгэх санаатай юм. За өнөөдөр Төв аймгийнхаа Эрдэнэ сумда ажиллала. Өнөөдрийн сурвалжлага сумынхаа клубын үднэс өндөрлөх гэж байна. За өнөөдөр Эрдэнэ сумын төр захиргааны байгууллагууд, нутгийн удирдлагууд, за мөн одоо хуваарай хөдөлмөр эрхлэгчид, за малчин гэд нэлээд олон хүмүүстэй уулзаж ярилцлаа. Эрдэнэ сум маань Улаанбаатар хотоос 76 км тойрштой дэд өтцөөтэй сумын хувьд бол болж байгаа хөгжсөн одоо асуудлууд нэлээд байна. За мөн одоо цааш нь хөгжүүлэх шийдэл гарцаа хайсан асуудлууд ч зөндөө байна. Төр захиргааны хувьд бол ирээдүйн одоо сумынхаа чиг хандлагыг мал аж ахуй, за мөн одоо аялал жуулчлалын одоо орлогоос бүрдүүлнэ гэж ингэж харж байна. За хуваарай хөдөлмөр эрхлэгчдийн хувьд бол төр засгийн дэмжлэг, зээлийн хүүгийн бодлого, санхүүгийн дэмжлэг үнэхээр илт одоо дутагдж байгаа нь харагдж байна. За мөн одоо COVID-19 хэмээх энэ одоо цар тахлын үед тэдний үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний борлуулалтын дээр онцгой анхаарах юм шаардлага үүссэн байна. За хуваарай аял жуулчлал, тэр дундаа морин аялал, нохой чарга гэд олон төрлийн одоо аял жуулчлалын бизнесүүдийг эрхлэхээр нутгийн иргэд нилээдгүй чармайн ажиллаж байна. Энэ хүмүүс ч гэсэн өөрсдийнхөө орлогыг нэмэгдүүлэх тал дээр нилээдгүй одоо чармайн ажиллаж байна. Тэднийг бас бодлогын хувьд дэмжих олон зүйл байна. Малчтын маань хувьд нөгөө
ноолоорынхаа асуудлыг мөн л бидний өмнө асуудал хайж ярьж байна. За сүүлийн жилүүдэд гадаадын аялал жуулчлалаас гадна дотоодын аялал жуулчлал маш их дэлгэрч байгаа нь бидэнд харагдж байгаа. Тэгээд манай Эрдэнэ сумынхны хувьд ч гэсэн дотоодын аялал жуулчлалын энэ бизнест хүчээ сорж орлогоо нэмэгдүүлэх юм одоо тал дээр за мөн одоо шин төрлийн аялал жуулчлалын бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэх тал дээр их санаачлалтад ажиллаж байгаа нь харагдж байна. Тэд маань орлогоо нэмэгдүүлээ, ахиулъя. Өөрөөр хэлбэл ахиу орлоготой болъё, амьдралын чанараа дээшлүүлэе гэж зорж ажиллаж байгаа нь нүдэнд нь нэлхэн харагдж байна. За ингээд өнөөдрийн сурвалжлага өгөр өндөрлөе. Дараагийн сомд уулзцаая. Эрдэнэ сумын нутагт ажиллаж байна. Босхгоогоо ганцхан юм ерөөс махны ковд. Цар тахалт харсан энэ үед бас сумын сургууль ер нь ямархуу үйл ажиллагаа явуулж байна. 3 өдрийн аялалд нь 300 мянган төгрөгийн одоо аялал гэж явуулж байгаа. Нихий ч нэг одоо үнгүүдэд байгаа юм чинь тэгээ нихийгээ илтгэх санаатай.